Байцгаана уу? Налуучуудаа хайр түгээ мэндчилгээ үргэлж үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид хорвоод мэндэлсэн хосгүй баярын өдрөн тохиож байгаа хайртай найз Резада хэмээн хаяглаж Казахстан улсад суугаа найз Алтангүлийнхэн зүгээс илгээсэн айгүй гоё гэнтийн бэлгийг, хайрын баярын халуун мэндчилгээг уламжлах гэж байна. Холыг ойртуулж хоёрыг учруулдаг хайр түгээгийн хамт олон найзуудын эрхэм сайхан харилцааг энэ цаг мөчид дурсамжаар мөнхөлөх гэж байна. За, баярын минь, сайхан баярлж байна уу? Туган күнүңүзбен. Хайр түгээтэй ирлээ. За, хоёул машинд сууч хийх даар. За, манай мэндчилгээ үргэлж үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид төрсөн өдрийн баярыг хуваалцах гэж байна. Манай Риза эгч, ашигч маань жинхэнэ нэр нь Риза. Риза эгч маань төрсөн өдөр ямар ч гоё өдөр болдог юм те. Валентины баярын өдрөөр нартад мэндэлсэн нандин сайхан өдөр тохиож байна. Эгчдээ юун түрүүнд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Сайхан баярлах гэж байна уу? Баярлах гэж байна. Яг төв орох гэж байсан чамайг яхаж болчихлоо. За, тэгвэл баярын хамгийн анхны бэлгийг нь дүнд гардуулах гэж ирсэн. Хайр түгээгээр танд гэнтийн бэлэг ирсэн байна. Харин тийм. Хэнээс гэж бодож байна? Ёстой эргэн тойрон байхгүй. Бүгд ирсэн, охин хотод сурдаг охин өчигдөр ирсэн. Ирээд хоноод өглөө явсан. Том охин. Тэгэхээр ёстой мэдэхгүй. Хамаагүй. За, тэгэхээр дүүд нь захиа ирсэн. Энд би бичээд авчирсан байгаа. Тэгэхээр одоо захиаг нь уншаад өгөхөөр энэ бэлэг хэнээс бас ямар учиртай гэдэг нэг тодорхой болох байх. Эхлээд ямар ч хоёулаа маш сайн сонсъё. Томоогүй насны ижил өнгөт минь ээ. Мөн ч олон өдрийг жаргалтай өнгөрөөсөндөө хоёулаа аги минь ээ. Тоотой хоногийн алсхан зүрхт тогоруу шиг цувран холдсон ч хонхон цэцэг эрвээхэй нүдэнд хонгорхон насаа нууж амжсан бид. Гар гараасаа тавиагүй солонго шиг өдрүүд өвсний шүүдэрт инээд цутгаж налайхынхаа талдаа цэцэг шиг ургасан хоногуд. Ганган насны үерхэл минь ээ. Гайхалтай тунгалаг нөхөрлөл минь. Надтай барьцаж долоохон насандаа сургуулийн босго алхсан саваагүй бяцхан ашуу минь ээ. Зүс гундаж үс бууралдсан ч бие биедээ зүггүй охид хэвээрээ л байх юм аа. Танил торгон цангинсан инээдээр чинь зүрхээ ихэрлүүлж чамайгаа үргэлж өгүүлэх юм аа. Алс холоос чамайгаа үе үехэн санах л юмнаа найз нь. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хайртай багын найз Агида найз Агигаас гэсэн байна. За, тэгэхээр энэ мэндчилгээ танд алс холын Казахстан улсаас ирсэн байна. Хайртай найз Алтангүлийнхэн зүгээс Агигаас Агида хаягдж ирсэн айгүй гоё бэлгийг гардуулж байна. За, энэ захиаг нь бичье. Тэгээд өөрөө хэдий Казахстан руу нүгээд айгүй олон жил болж байгаа. Тэгсэн ч гэсэн бүр ингээд шүлэг бичээд явуулсан байна лээ. Чин сэтгэлээс гарсан үг бүхэн дэндүү нандин байдаг. Тэгэхээр энэ найзынх нь бичсэн маш гоё сэтгэлийн үгс бүхэнтэй танд төрсөн өдрийн За, ер нь таамаг байсан уу? Үгүй. Ёстой байгаагүй. Дандаа жил болгон зүгээр фэйсээр яадаг байсан. Тэгээд бүр ёстой бүр гайхаад олоогүй. Ёстой их баярлалаа Агида, хайртай шүү. Миний бүр нэг аргагүй л ёстой дотно нөхөрлөж өссөн. Өвөр төрөндөө орж өссөн багын маань найз ёстой их баярлалаа гэж хэлье да. Үйлдвэртээ ч гэсэн ажлын цаашдынх нь ажилд нь өндрөөс өндөр амжилт хүсье. Хайртай шүү. Баярлалаа миний чи. Найздаа цаашдынх нь ажил амьдралд нь сайн сайхан бала дарамжтан өмөр жасын көрүп жүрө берейин. Көптөн көп рахмет досума. Ай, бәрекелді, рахмет. Енді көңіл болса, жер шалғай алыстықтың қажеті жоқ деп ойлаймын. Жүрек жарар әдемі сөздер. Қазақта сөз бар, дос көпті жау ала алмас деп жатады. Әрқашанда достықтарыңыз жараса берсін. Алыстан аңсап атамекеннен әдемі сәлемін жолдап жатқан досыңыздың ізгі ниет тосын сыйын жалғастырдық. Енді айтып жатыр ғой, 7 жаста бірге сабаққа кіргенбіз деп жатырсыздар. Ауылдас болдық, көрші болдық, ағайындай болдық деп жатыр. Ал енді. Тэгээс ингэж. Иә, арқа сүйер асыл достарыңыз аман болсын. Алда тек қана жақсылықтар болсын. Happy birthday! Рахмет, ёстой их баярлалаа. Гэнтийн байж чадлаа. Агида маш их баярлалаа. Хайртай шүү.